Байна уу? Аа, уучлаарай. Тэ нэрийг саруул туул гэдэг үү те? За, өглөө мэндийг хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байнамаа. За, тэгэхээр энэ юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хар багийн хамгаас хайрт найз Сүрэн хэмээх бүсгүйгээс танд мэдчилгээ илгээсэн байнамаа. За, хард найзсан илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Та утас цалалгүй бидэнтэй хамт байгаарай. Оршлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг хайртай найздаа хүндэтгэн хүргэж байна. Жаргал зовлонгоо хуваалцаад, жаргалтай мөчүүдэд урсгаад, жавар хоргоцсон эрдэнцэг, жаргалаар солисондоо тэнцөө найз минь, жил жилийн ухчаанд дурсан саргалзаж байдаг, жаахан багтаа нөхөрсөн найз минь, сайхан найзаараа үргэлж бахархаж, ийм сайхан найзтай дави дэндүү их баяртай явдаг шүү. Найзыгаа орлуулж, гомдоож байсан бол намайгаа уучлаарай. Чамдаа энэ өрөөгийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэе, өөртөө хүсдэг тэр л сайхан бүхнийг чиний амьдралд хүсэн ёроо найз гэдэг үгний утга учир нь чи юм шүү. Чамд хайртай шүү, төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гэд. За, дуучин чулуун чимэг хандам хоёрын дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёулаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Эхчээс минь нөхөрцгүй инхрийхээ илхэмсэг дотн хоол найз минь ха ха он жилүүдэд дуулж яви орчлон гингигээх түүжил амьдрий
Санаа нийлэх нэгний олонний дундаас олж сайн богийн танай данд ололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн салахгүй шахам хансаад бисээ төшин явдаг амт найз гэдэг хорвоод ховор алдах эрдэнэ маа. Эрдэнэмит үнсэнтэй сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. Баяр жаргалтай, өйдгөр гонхтай бүхэл цаг үед минь хамт байдаг сайхан найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе гэд хайрт найз Сүрэнгээс нь хар багын хамгаас хайрт найз Туулдаа илгээсэн мэдчилгээ дөнгөцөг хүргэлээ. Эргээ Туултайгаа холбогдъё байна. За, найзын хэлхэс өмтчлэгээ таалагдсан болов уу? Яг одоо нөхөм учраа найз нь хоёуланг нь сонсоод сууж байгаа. Танд найзтай хандаж ирэх хөөг байгаа болоо. Байна, та баярлалаа найзтай. Бүр дараасан ажилтнаа найз баярлалаа. За, тэгэлгүй байх нөхөм өмтчлэгээ саруул тоолд манаас гинти мэлэг болсон баха. Хоёрынхоо нөхөрлөлт олон таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал наад шаргалаар дөрөн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөөё. Өнөөдөр баярын сайхан тэмдэглэлээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрээ. За, баярлалаа. Бидэнд холбогдсон баярлалаа, баяртай. Баярлалаа, танай тиймээ хамтдаа хүсэн. Ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За.